Монгол төрийг эрүүл, ил тод, шилэн болгохын төлөө хийж байгаа засгийн газрын үйл ажиллагаа, шилэн ажиллагааг улам хүчтэй явуулах учирлын багийг та бүхэн бүр нээрэн дэмжиж өгдөгт бүрэн итгэж байна. Бид чинь улс орны хөгжлийг батлах хэрэгтэй хүмүүс болохоор ер нь чинь сонголтоо их гэдэг ирээд энэ ярьж байгаа хэлж байгааг сонсцоод ер нь сонголтонда бүр илүү баттай болчоод явж. Миний хувьд болохоор ер нь бол тал талаас ингээ бололцоотой ер нь бол бүрэлдэхүүн байна гэж ер нь бодож байгаа. Дөрөв дөрөвт ер нь үнтэй хувь нэмрээ оруулсан сонгогчид ч гэсэн ер нь бол аюул туртай багаар нэмчих гэж бодчих. Авилга холгаатай тэмцэх алдагдсан одоо энэ толгой нөөс энийгээ одоо сайжруулна. Тэгэхээр ард түмний амьдралыг дайчлах хурдтай, хурц, элс хүчтэй, мэрэгжлийн өндөр боловсралтай дайчин сурхай юм баг гэвэл. За төсөв болон тендерийн хулгайг ил болгосноор өрхийн бодит орлогыг нэмэгдүүлэх боломж үүссэн. За улсын хурал засгийн газраас тусгай зөвшөөрлүүдийн тоог цөөж төрийн өмчит компаниудын засагдыг сайжруулах худалдан авалтыг ил тод нээлттэй болгох бодгын шийдлүүд нь үр дүнд хүрч байна. За тийм учраас эдгээр алхмуудыг цаашид үргэлжлүүлэх нь зүйтэй гэж иргэд сонгогчдын зүгээс ч үзэж байгаа юм а.